Гэхдээ одоо тэгээ цагдаа магдаа Одоо би угаасаа цагдаа дуудлаа. Яг л ингэ байгаа. Тийм үстэй. Амар юм болох. За тоглосон prank үсэ те. Буйнагийн алдаан дээр дөрүүлнэ гэсэн нь анхаагийн даалгавар ихгүй юу? Одоо бүр батлагдах чинь. Аа. Биш Та тэр нар нөө зураг авах юм уу? Тэ зураг олдох prank байсан юм уу? Үгүй бай зэ чаг юу байсан юм? Тэнийг чи өөрөө бас ойлгоцдгүй юм балаа минь. Юу яриад байна? их бол Тэр чинь доотлын давхарт шүү дээ. тий нөгөө өргөн дээр харин хэрэг Бодлоо юу яриад байна вэ Та хүрээд ирэх үү? Би цагдаа Яа гэсэн Ясны намайг prank prank чамайг prank тай байгаа байхгүй шууд яваад байгаа Тэгээ байхгүй. энэ вар хаглах. Тэ ба үгүй би зүгээр чамайг сандаргаж айлгаж байгаа. Энэ нэвтрүүлгийн Энэ prank show юм уу? Юу нэвтрүүлэг яриад байгаа юм? Юу нэвтрүүлэг яриад байгаа юм? Гэхдээ нэг нэвтрүүлэг юм өглөө 7-оос ирээд ингээд нэвтрүүлэг те. Тиймэрхүү ингээд яваад Надаа ерөөсөө юу ч яриаггүй, юу ч яриаггүй. Би тэр хариуцж байгаа хүн юмтай байд юм уу та хоёрт одоо байгаа юу? Тэр Гүү ярьцаа тэгээд 9 цагаас ирээд шууд ингээд prank явчих шүү үгүй яриа. Би тэ яриа мариага гадаа өгч. Би тэ яриа мариага гадаа өгсөн шүү. Үгүй юу гэсэн үг юм бэ? Үгүй би хөө би энд бүртгэж аваад за тасалбар авсан бол авсан, аваагүй бол аваагүй гэд хариуцаад оруулдаг хүн. Би зохион байгуулагч нь. Үгүй ямар ч За их чи энэ манай багийнхан байна уу гэвэл бас ондоо ахгүй би Үгүй, энэ- өнөөдөр камера шүүж байгаа. Би Тэгээ ямар ч хүн байхгүй гэж хэлээ. Орж ирээ тоо шууд орж ирээ тэгээд явахаар чинь. Гүүгээ харин орж ирээгүй нэвтрүүлэг нь явж байгаа. Угсаа цаг зарлал 11-ээс гээд нөгөө наагра над руу шууд эхэлсэн шүү. Тэр нь хамаа байхгүй. Тэр кино баг магийнх нь усууд нь байна уу? Тэр те. Ямар сонио улсууд юм. Энэ